Баярлалаа. Төсвийн доктортой байдлын зөвлөлийн дүгнэлт бол одоо маш чухал дүгнэлтүүд гардаг. Аль болох энэ дүгнэлтийг гишүүн болгон бас уншиж судалж, хууль тогтоомжийн орж байгаа асуудлын бас нюанс уялдаа холбоог харж авах хэрэгтэй гэж ойлгодог юм. Өнөөдөр бол зөвлөлийн үйл ажиллагааны тайлан гэхээс илүү энэ гарч байгаа дүгнэлт шийдвэр хэрэгжилт нь ямар байл гэдэг дээр хамгийн нэн тэргуунд анхаарах хэрэгтэй юм шиг. 2025 онд хуулиар гаргах ёстой зөвлөмж дүгнэлт нийт 16 одоо баримтжих зөвлөмж дүгнэлт гаргахдаа 25 зөвлөмж өгсөн юм байна. Гэхдээ энэний хэрэгжилт яг хэдэн хувь байв гэдэг бол тодорхойгүй. Ийм асуудлууд байна шүү л гэд гаргаад байдаг. Гэхдээ тэн дээр бодит үр дүнтэй арга хэмжээ авч чадахгүй байгаад л хамгийн одоо асуудлын учир байна л гэж харж байна л да. Надад хэдэн санал байгаа юм. Тэгэхээр нэгдүгürt бол төсвийн доктортой байдлын зөвлөлийн асуудлыг манай байнгын хороо бас авч үзэж ялангуяа энэ хараат тусаар ажиллах нөхцөл боломжийг бүрдүүлэх тал дээр анхаарах хэрэгтэй юм шиг. Одоо улсын хурлын дэргэд гэж байгаа. За өөрсдийнхөө ажлын алба баг бүрэлдэхүүнтэй болох гоо түнээ томилох гоо чаддаггүй гэж байна. Төсөв нь бусдаас хамааралтай яваад байдаг. Үйл ажиллагаа явуулах боломж нь ер нь хангагдаж байна уугүй юу? Энд дээр бид бас авч үзэх хэрэгтэй байх үйл ажиллагааг нь дүгнж байгаа юм бол тайлангийн сонсож байгаа юм бол. Тэгэхээр юуны төрөнд мэргэжлийн баг судалгааны багтаа байх хэрэгтэй гэж үзэж байгаа. Өнөөдөр нэг 5 6 одоо зөвлөлийн гишүүд суугаад өөрсдөө энэ одоо бүх судалгаа шинжилгээ тооцооллуудыг хийгээд явхад бол харьцангуй хүн хүч дутмаг. Тийм ч учраас илүү макро загварчлалын түвшинд мэргэжсэн мэргэжлийн багтаа байж иж яг энэ цаг үеийн нөхцөл байдалд таарсан эрсдлээс урьдчилан сэргийлэх зөвлөмж дүгнэлтүүдийг бас гаргадаг ажлыг давхар хийх ёстой болов уу гэж харж байгаа. Хэдийгээр тухайн төсвийн жилд төсөв батлахад нь төсөвтэй холбоотой мэргэжлийн дүгнэлтээ гаргаад өгж байгаа ч гэлээ гэсэн. Төсвийн явцад тухайн төсвийн жилийн явцад одоо жишээлбэл энэ жил түлшний шатгууны одоо энэ геополитикийн асуудлаас болоод томоохон хүндрэлүүд үүсэж эхэллээ шүү дээ. Тэгэхээр энэ нөлөө үүсэж байгаа энэ нөлөө төсөвт ямар эрсдэл дагуулах одоо нөхцөл байдал байгаа юм бэ гэдэг таамаглалын шинжилгээнүүдийг хийж олон нийтийг ялангуяа энэ одоо эрх баригчдыг бол мэдээлэлээр хангаж явах, хууль тогтоогчдыг мэдээлэлээр хангаж явах нь бас чухал юм болов уу гэж харж байгаа. Ер нь энэ хамгийн сүүлд нь одоо хэлэхэд ер нь энэ бид нар төсвийн доктортой байдлын зөвлөлийн дүгнэлтийг хэрэгжүүлэх энэ механизмыг яаж бүрдүүлэх ёстой юм бэ? Хэрэгжихгүй байгаад ингээд зөвлөмж гаргаад яваад байдаг. Зөвлөмжийг нь улсын хурал парламент дээр авдаггүй. Улс төрчид нөгөө зөвлөмжийг үл хайхардаг. Төсвийн доктортой байдлын тухай хуулиа зөрчөөд байдаг. Хууль зөрчөөд энэ шүү гэж гаргаж өгöd байгаа зөвлөмж дүгнэлтийг ерөөсөө оошож үздэггүй. Энэ нөхцөл байдал байгаад л байвал ерөн цаашдаа дүгнэлт гаргахын зөвлөмж гаргахын хэрэг байгаа мó гэдэг юм руу явах гээд байна шүү дээ. Тэгэхээр энэ хэрэгжүүлэх механизмыг нь тодорхой болгохын тулд төсвийн доктортой байдлын зөвлөл өөрөө бас энэ дээр ямар дүгнэлт анализ хийж байгаа. Одоо уг нь бол тайлан хэлцэж байгаа энэ цаг үед ийм л дүгнэлт саналаа зөвлөл оруулж ирэх хэрэгтэй байсан байх гэж бодож байна. Хичнээн дүгнэлт гаргав гэдгээс илүүтэй цаашдаа хараат бусаар үйл ажиллагаа явуулахад одоо төсвийн байнгын орооны зүгээс парламентын зүгээс ямар дэмжлэг хэрэгтэй, хууль эрх зүйн ямар орчин хэрэгтэй байна гэдэг зүйлийг илүү гаргаж тайлгнаж авах нь зүйтэй бахаа гэсэн ийм саналтай байна. За баярлалаа. За баярлалаа. Даваа сөрөнгөш.